Таржээ. Snoopy-гийн сэтгэгдлийг сонсъё. Эсрэг багтаа юу гэж хэлэх юм? Нисдэг чон, газрын чон болно. Харж. Хэрвээ энэ багийг хожихгүй бол би наа чи зогсоо хожоод өгч болно шүү. Амлая. Арах уу. Угаасаа зүгээр тэгээд шууд шаацээ. Тэгээд. Аа, Snoopy гарсан чи үсмэс нь юу вэ? Тоглолтоос нь айхгүй үсэж харсан чи бүр айцаа юу вэ? Яа. Аа. За ингээд манай багт бас нэг юу мэддэггүй нэг хүн хэрэгтэй гэсэн. Яагаад мэддэггүй хүн аваад байгаа юм бэ? Үгүй эсрэг багаа харчих гэсэн. Яа. Сахнаар харж байгаа хэлчихүү яа саяны үгийг. За манай баг бол юу урлаг спорт юу аль ч төрөлтэй нөгөө баг бас хөдлөх ёстой. Тэгээ бид нар та бүхний төлөө залбирах болно. Баярлалаа. Бурхан та бүхнийг өршөө гэж байгаа байна те. Тэр.